хүүг нь алдчихад эцэгт нь би юу гэж хэлнэ дээ? Яасан инэрлэггүй хорвоо вэ? Би ямар их нүгэлтэй амт юм бэ? Хугаваа зайлгий. Зүгээр. Чиний бушуухан амиавад. Хүү би таяр үлдээ. Намайг даваад авч явхад хэдэн мартын хүн манаа руу явж харагдсан. Айгүй бол чамайг отож байчих юм агадгүй. Олон хүн очиж хүүг авъя. Болохгүй. Буу шуутаа улс байна лээ. Чи яваад хүүг аваад ирээ. Би хүлээж авъя. Ие бурхам нь болохгүй. Төргөлж үт. Хүү минь аваа гэдээ дуудаж байна. Дахиад ингэж гэмгүй хүнийг тамалж байгаарэ. За, бушуулж үз. Чи минь хэлж байгаа хүн явах нь зөв баха. Хүүгээ минь хоёр хацар дээр гурав гурав үнсээрэ. Аав нь мөдхөн очно гэж хэлээрэ. Номхон байж бид болдгүй бол шатлаар нь тойлж байгаад нэгийг үзнэ дээ. Маа. Энэгээр замда хүнс хийгээр. За, чи минь явда. Бүгдээрээ минь сайн байцгаана уу? Тэгээд. Энэ бол миний зориг нэг тань охид. Намайг эцгүйд гэр бүлд минь тусалж байсан чамд их баярлалаа. За суу. Энэ бол миний хамгийн сайн нөхөр байгаа юм. Итгэлт. За уцгай. Даргад ажил хэрэг сайн уу? Өнөө буруу номтнуудынхаа бодийг хөдөлчөөл ирсэн биз дээ. Америк, Япон зэрэг гадаадын том гүрний тусламжтайгаар их Оросыг сүйрлээс аврахын төлөө зөндөө их тулалд. Ишинда чавал амжилт засгийн газар ч байгуулж үзлээ. Сүүлээр нь улаанпуудад сүрхийхэд харагдсан. Тэгтэн бид бууж яггүй. Хатаг хүчин зүтгэж гэж байгаад дахиад нэг үзэлцэн дээ. Үзэлцэн.
хүчээн зузаат гэж байгаа дахиад нэг үзэлцэн. Болшевикуудыг дарасны дараа бид хоёр Монголд цэмбиний үйлдвэр байгуулах гэж байгаа юм. Манай итгэлч айрам цэрэг тийжээ хөрөнгөтэй сав мороо зэрэг хожих ухаантай хүн дээ. Би та бүхэнд баяртай сайхан мэдээ сонсгоё. Бурхны авралаар саяхан Баатартхан хааныг чанжин бороо өнгөрн гамин хөөгд хүрээ гэдсэн гин. Дараа нь удаан намынхны танд өгөхөөр Шамбулын дайнд мордох юм гинэ. Оцга улаан намынхны үнсэн таврга болох хин төлөө үсгэй. Хайтан та хоёрт манагийн өчнөхөн билег авсарсан. Это мне. Сережа, ты посмотри, какая прелесть. Меня волк сын. Бух ног тут сын ирсен да. Бе машиха байер табайн да. Та бухни горисни учер бола. Их Чингис ханы тулгур төрийг босгож их монгол улсыг байгуулад богд гэгэний хаан ширэндэн залхыг зорж яваа бороо өнгөрний агуу үйл хэрэгтэй туслах цаг болоод байгааг мэдэгдэх гэсэн. Бас тэр үний баруун жигүүр болсон генерал Эрзүхэн алын цэрэгтэй монгол нутагт орж ирсэн бай. Би тэрэнтэй саяхан харилцаа байсан. Адоо бид нар сайдван Зайын шаг бүгүнний хушунаад сэрэгэр ахт хүнс дайчилж гаргуулах хэрэгтэй бай. Ингээд Арус Монголын хамтарсан сэрэг байгуулад Арус Монголын улаантантай байлдах хэрэгтэй бай. Энэ хэрэг Монгол хүн бүхэн хүчин туслах цаг болж. Я өчөөхөн би энэ хэрэг данги хайргүй хүчин зүтгэж хошуудаасаа цэрэгэр татъя. Би албан шав нартан энэ учрыг синхруулж эрд цэрэг актмаар нийлүүлж гин. Манай шавын их цэргийг миний дотны хүн энэ жамбал захирч явах болно. Я өчөөхөн би өөрийн буурай хөрөнгөнөөс ахтмаар арав амбан шараравыг нийлүүлж хүчин туслая. Энэ тухай жанжин та миний хандвыг та уламжлаарай. Харин би энийгээс бусад өвчинд баригдсан хүн болохоор эр зэрэг цуухад чинь явж чадахгүй чирийг хөршүүл дээ. Энэ хүнийг дорж гэдэг буян чавганцын ганц хүү. Хужир улангинцтай Сүхбаатарын хамт цэргэн алба хааж байсан. Одоо бол ардын намынхантай санаа нэгдэж, эр цэргийн сүлх нууц ажиллаар томилогдчихжээ. Автономтын цэрэгт хүчин зүтгэж явсан хуйг гэдэг нөхрийн дээ очихоор зорж яваа энэ. Нэг бол үхэх, нэг бол тэхэх цаг болж. Үхэхийг хүсхэн байхгүй болохоор тэхэхийг зорно. Тэхэхийн тулд үдэтгэх цаг иржээ. Юуны өмнө манай орныг дур мэдэн дээрэмдэж байгаа гадаадын хулгайч нарыг хөөж гарах хэрэгтэй байна.
Байрсан зевсгээ хураалгаж орхиод юугаараа хөөх юм блээд. Зевсэг олноо. Чи Гойм Баатарыг тань штэ? Танилгүй яах вэ? Золбоот ярь шүү. Гойм Баатар бид нар ардын нам байгуулаад Орсын шин засгийн газраас тусламж олж Монгол улсаа чөлөөлөх гэж байгаа. Ардын нам гинэ. Тийм ээ, ардын нам. Чичин ардын нам хүн үү? Тийм ээ. Би ардын нам юм. Та нар ч улаан орстой сүлбэй тамтид уу? Тийм ээ. За тэгвэл явж үзв хүм. Хүүгэмд бит яруу. Бид ч бурхан шашинтай Монгол хүн. Тэр ардын нам улаан орстой шинийл сүлсүүдрийг ардах ба. Ава, үгүй та чи юу болж байна? Энэ чинь миний сайн нөхөр байга. Юу ч гэсэн тэр. Тэр ардын намын чинь тухай багшаасаа би их юм сонссон. Зүгээр л явж үзв хүм. Явж үзв. Үний явдал хэзээ нэгэндэг давж гардаг юм. Эдний хэрэг явдал үнэн зөв болохоор давж гарна. Хойд юм нэг ойлгох байлгүй дээ. За би ч мордох уу за. Би мордуулчих. Монголыг чөлөөлөх гэдэг нь зөвл. Гэхдээ гадаадын хүмүүстэй нэгдэх нь юу вэ? Дарчин ярдгаар болчих зэрэг танилцсан нөхдийн маань бараг нь тэр намтай нэгдсэн байдаг. Тав дугаар авдын хувьдгаан бараан жинжиг эсэрэг байлтуулчих. За мэдлээ. Би цэрэгт явж сурсан хөө. Маргааш өглөө мордод хамгийн газар. Үгүй. Бүрэг тайж одоо шууд авчир гэсэн. Явъя. Зүргэл зүргэл. Хүмүүс бас л явдаг болжтой. Гэхдээ буран жинжигтэг чинь тав дугаар үдэ хөвлөгөө мэддэг. Үгүй минь өрхөөр шогтоо. Би явъя дай, дай. Би бүрэг тайжин дээр инчтэй нийлэхгүй. Ардын намынхантай нийлэх. Хатан Баатар магтарж үүг. Монголоос зэрэг татах борооны ажил элдвээр саад хийгээд байхад нь нийслэл хүрээнээс зайлуулж баруун хязгаарыг тохируулах ажил томилжээ. Явах замдаа Заян гэгээний хийдэг ирлээ. Хатан Баатар магистржив зөвлөлт орсуулсаас тусламж гуйхаар явсан Сүхбаатар нарын хэрэг үйлийн тухай сайн мэдэж байсан болохоор тэдэнд цаг өгөхийн тулд аливаа харгыг хэрэглэж барооныг цаацуулах нь зөв байлаа. Үй, ава, ава, энэ олон бүү зэрлэгтэй улс нь юу вэ? Бидний нөгөө мард их орос амж юм уу? Харин нэгтэй. Чинийг ч орос тулгаа харагдахгүй байх чи юу вэ? За юу ч их сольчих уу. Эхэм гэгэнт нь өнөөдөр бэлэн байлгсан 100 залуу цэргээр 200 агт чинь хаан байна? А? Одоохон бэлэн болгоё Баатар. Би баяртай. Өр томсомч өмнө хүмсэн энэ зүүн цагт эхэм гэгэнт нь та яаж байгаа чинь юу? А?
Угын цагаан жанжин барихаар амлсан юм. Баатар ванд барьчихвал яадаг бол айланд нөгөөл ашигтай болоо. Аа тэр орн утгагүй тань үлчэнд өгснөөс сайд баатар ванд таны амглан айлтах яа. Таны бие лагшин тунгалаг марлж явна уу? Би бол луугны өчүүхэн бол итгэлт гэгч хүн. Их он таныг манай энд морилж явна гэж сонсоод өөрийн буурай хөрөнгнөөс ахт морь арав, амбан шар аравыг их зэрэгт нэмэр ханд болгон барьж байна. За. Итгэл таны энэ сайхан сэтгэл бол өнөөгийн монгол хүн бүхний сэтгэл байх ёстой. За. Чи барон жанжины тушаалыг зөтөж намайг барьж авсан яднаас яасан ч өлшөлдөхгүй. Бандаа новч ши дураараан загнаж, ард олныг хэлмэгдүүлж, Ульяастан сайд их орон цүлтмийг буудаж алсны чинь хариуд чамайг ойч дондгоно. Чи үнийг ярьж байна уу? Над тоглох цаваадах. Чи бит хоёр монгол хүн шүү дээ. Монгол гинэ? Монгол хүн гэж ярихын төлөө монголын төлөө цагдах зүрхтэй байх ёстой. Чамд тийм зүрх халах. Аваад явна нэг. Чи энэ яднаас хэдээ ч өлшөөхгүй. Хэдээ ч өлшөөхгүй. Чүлтэн бол автономтын үед монголын өмнө зүгээс довтлсан харийн цэргийг цохох хэрэгт гавья байгуулан нэрд гарч Ульяастан сайд болсон хүн. Энэ ч учраас Вандоновын дураараа загнаж байгааг харж жигшин түүний ажилд аль болохоор саад хийж байжээ. Энэ хүн тантай биеэрээ уулзах хэрэгтэй юм гинэ. Бүтээлгийн ав. За. Баатар ван таны амар амгаланг айлтгах. Хойгоо да. Чи газрын ханаас гараад ирвэ. Күлгийн тайл. За. Ямар хэрэгээр ирв? Би тань зорж ирлээ. Энэ бичиг Сүхбаатар танд илгээлээ. Эрхэм сайд идэгвэ цагийн хэрэг тэнгэрийн зааврыг нэвтрхээлэн толилсон агаад ихэд завдаж харгас дайсны итгээлийг давын өмнө сөнөө ариутгаж анх төрүүлж их хэрэг бүтээсэнд баярлаадж барахгүй. Хадам мэт түшиглэж харин сэтгэл амрав. За, чи явж амар. Тэ муу хулгай бороон өнгөрний олон самуун цэрэг энд тэнд эзлэн сууж олныг төвөн завааж өхий зэргийг нэгд нэгэнээр тодорхойлон төвгөрөн ойрдох Оросын улаан цэргийн тэргүүлэгчдэд мэдэгдэж улмаар тэдний гол засгийн газар сонсгох ба харилцсан хэлмэдэ авалцах уучрах зэрэг хүчин хавсарч харгас дайсныг шүрдэн арилгаж улс гэрэм бүрэн бүтэн болгон батлан хамгаалах явдлыг төвгөрөн мэрэгэн онл гаргаж арга хүчийг хэрэглэн гүйцэтгэх ажиам уу? Сүхбаатар.
Эрдэн цагаантнаас салж явснаас хойш хэдэн хоног өнгөрсөн боловч хаашаа яах гэж явж байгаагаа ч мэдсэнгүй, мэдхийг ч хүссэнгүй. Хог байсан цагт хүн ердөөч жарахгүй. Баатри амгалан айлтгая. Эндэ сайн байна уу? Амар сайн байна уу? Би чамайг ер нь юу хүн юм бол гэж сэжиглээд айнаас чинь нилээ даглаа. Буу салми хайж явах чинь харж ил байлаа. Ийм цагт сумтай буу эртээ салмиг хайж болдогч эдвэштэй. Энэ эзэнгүй уулан тантай уулзна гэж бодсонгүй. Эзэнгүй ч биш ээ. Энэ нарийнхан зам Монгол армийг аврах зам болоод байгаа юм. Энэгээр хаактар өдөө төдий хүн явж, Сүхбаатартай нийлж, Монгол орнон гадаадын хар хэрэгнүүдээс аврах хэрэгт оролцож байгаа юм. Би ч гэсэн тэр зүг рүү явж байна. Намайг цагаантантай нийлж явсан болохоор авах уу? Авахгүй яах вэ? Май, бол сэлмэ ав. За хөөхө юу харагдана? Айл амтэнгүй эцгүй энэ хэр гадар юу л байгаа ш та. Харин дэ хүмүүс сайн харда. Айл юу? Энийг хараадах хэвэд. Үгүй тэр модон дотор хэсэг адуу байх юм. Дэрэгдэн хүн байна уу? Хөөй! Нөгөө хоёр чинь нэг хүн сүйт хийж байна. Шүүй! Аун та хүмүн. Энэ дав. Чиний гэнэ. Энд дав. Ох, чи салах байх та чи тамнаад хөлөг. Чи яадаг гэдэг вэ? Аун да чи. Ахан дуртай хүнд морь өгдөг хүн дэ. Чи багшийн зэргийг барьж авч хөлдөнгөө. Нүгэлтэй зэлгүй энэ дэ.
Tanaa bagshin chi jalgai nag mod ovchil biz. Ege gemine. Би тернес чинь их айнда. Ишээ халахын хатан баатар баг. Ээ урхан минь максэрч юм. А манайх ирж байгаа. Хаан чинь манай дарга нэр илээ. Чамайгүй. Кэр. Минь уу. Хуй. Яа. Эний хүн хуй чинь. Хойгоо та. Тэгэлгүй яах вэ? Би л байна төмөргөө. Амар байна. Амар сайн байна уу? Гэ дарга минь наад нүгэлтэй хараа мтрэ харж байна уу? Гэ. Энэ чинь засагт хааны цахиур төмөр байна шүү дээ. Гэ таанч тийм байхын гарын дэндүү хатуу байсан юм. Тэрнээс орч би тийм амар хүлэгд хүн биш юмсан. Хүм ааж. Та бол сайхан санаатай чадалтай хүн. Төр донсолж түн өмж байгаа хатуу цагт олны тэнцлээс зүхтааж зөвхөн хар аймаа бодож болохгүй. Надад өөр зам байхгүй. Энгийн амхоноор амьдрий гэж бодсон. Бүтээгүй. Ийм цагт энгийн амхон амьдарч болохгүй. Зовсон орон, доромжлогдсон олонд тус болох цаг ирээд байна. Би ядарсан хүнд тус болж байсан. Одоо үед таны тэр тус бол хор. Та өнөөдрийн аяг хоолыг залгуулж өгөөд маргаашийн жаргалын хүсэл эрмэлзлийг мохоож байна. Энэ мордыг зэргүүдтэй унаа болгож ав. Тэгээд зогсохгүй та өөрөө зэрэгт ороод бидэнтэй яв. Бид гамингаас инх тавинаар бууж өхийг зүйлсээр шаардсан боловч тэд хариу өгсөнгүй. Одоо бид зэвсэг хэрэглэхээс өөр замгүй болжээ. Энэ байлдаан бол Монгол улс байх эсхийг шийдэх юм аа. Бид энэ Монгол эхийн цус эргэлдэж, чээжинд нь Монгол хүний зүрх цохлож байгаа хүн бүхэн өнөөдөр хатан зэрэг гарах хэрэгтэй. Бид нэгэн санаа нийтийн хүчээр зүтгэвэл хүрхгүй газар чадахгүй юм байхгүй. Бидэнд Оросын ажилчин тариачин нар Большевик нам зөвлөлт засаг туслана. Дайсан 100,000 гаруй, бид 400 гаруй. Гэвч бидний хөлдөр маань харийн дайсан доромжлогдсон эх орон, ард маань зовсон ард төмөн байгаа болохоор бид дийлэхгүй байж болохгүй. Дэлхий дахинд тунхаглан зарлах нь Монгол орон тусгаар удас боллоо.
Улс гүрэн бүхэнтэй найрцаг холбоо тогтоохыг шинэ Монгол хүснэ. Жанжа, таны нүдэнд юм орчихоо юу? Тийм ээ, баярын уу тарвчглаа. Шинэ Монгол улсын өрхийг татлаа. Одоо бид улс хэрэг дөхнүүлэх их ажиллаа эхлэнэ. Авцгаа, авцгаа! Даах чинээгээр айл авцгаа! Үнэндээ энэ чинь бидний хөрөнгө. Нэгдсэн цэргийн сүр хүч. Муу долгор минь бүхэн асаараа торог өмсч үдсэн юм биш дээ. Цэц! Ийм их юм дотор орчхоод алган чиний мари яах нь юу? Ядахтай нэг толгоог аваач. Энэ над болно. Цэц! Муу ярива. Болцгоо! Болцгоо! Та нар ардын журам цэрэг болохоос бүлэг дээрэмчид биш. Наад дээрэмдсэн юм а. Энэ дотор тавьцгаа. Дорчийг тавтын даргаас огцруулж ар банзад танаа тавтын даргаар дарьжааг томилно. Жанжан, банздах гэдэг чинь хариг засгийн шүүлт биш үү? Манай ардын засгийн үед ард биднийг эрүүдийн шийдэх явдалгүй болно гэсэн байхаа. Дээрэм бол хариг засгийн юм болохоор шийтгэлэн тохирсан байх нь зүй хэрэг. Наад авсан юмнуудаан энэ доцор тавьцгаа. Юу юм бэ? Торог. Задлаач. Хинд өх гэсэн юм? Долгорт. Долгорт ийм торог захахгүй. Чам зүйлд өөр торог олгоно. Чи долгорт дэндүү хатуу сэтгэл гаргасан бололтой. Хатуу амьдралаа гэдэг чинь гэмт хэрэгч хийл гэдэг юм. Тэр хөөрхи юмхтэн буруу бисч байж болно. Энгийн номхон ардаас сэтэрхи зүү, сиймхи хатаг авсан хүнийгч хамгийн хатуу шийтгэнэ. Танд юу харагдав? Энэ бичгийг дарагдаагүй. Так, за тохом. Энэ захаа танай авчирсан. Үгүй чи, аля Петрүүд ээ? Гүй чи минь амьд мэндүү. Аа, хэрнэ? Петр, сайн байна уу? Сайн байна уу? Гүй чи хэрнэ? Гүй тэр үхэм үү? Үрэдэй аа? Эрдэ, танилц. Энэ манай отрядын дарга байна. Аа, энэ миний найз эрдэ. Сайн байна уу? Сайн байна уу? Эрдэ, би чамаг энэ байх ёстой гэж бодож явсаа. Он жил бодож дээ? Да. Тэгэхдээ би их бодолж байж ирсэн. За дэлч яах вэ? Бороонууд тогтолж байна. Бидэнд яаралтай тусламж одоохон хэрэгтэй болоод байна. Бидний тусал гэж Ленин явуулсан болохоор тусла. Та нарыг
Ленин явуулсан хэрэг үү? Да. Тэмэ. Шинэ Монгол улсыг байгуулах хэрэгт чин сэтгэлээсээ тусал гэж явуулсан. Бас тэгээд чи бид хоёр үхэр тамгалаж байхдаа чи гуйж би туслая гэсэн яриа би баха. Тийм яриач би байх шүү. Аха. Бид чинь дийлэхгүй нэ яадаг вэ? Аниг үү дараггүй. Ажив энэ сухтай сухтай. Зухтай хат очив. Харин энэ мо Паул руу. Чиний үлдсэн мандал зэрэг хавэн. Чамд тогтлох хайцсан. Цаан чинь баян дүнгийн шүү дээ. Би ч хуллах гэлээд байна. Бүгд ирэм зухтаасан. Мууц өнөг нуха дайсанд баригдахгүй юм бол одоохон бүх жоохон баригда мордод. Юу хийж байна? Аа, эрдин. Чи юу яхан? Эрдин. Санахны сэнгэн чи бас намайг. Эрдин минь чи битгэр аль хэдийн танилсууд эхнэр хүүхдээ минь бодож ами минь уучилж үзээчт. Чи бас адилхан эхнэр хүүхэд тэсүүд. Муу зожиг минь бүхшүү сайл. Дахиад зэвсэг барьсан байв лүү. Бүхшүү сайл яв. Би хайшаа явах юм. Чагаас мэн бодчихгүй бит. Дуусах! Комиссар, сам байна уу? Сам байна уу? Ну, хай юла нэг үзэх үү? За, Федор комиссара, сумны мөрийтэ юм шүү, данжуна сум шүү, сэдэдэ буона хийг ул ахуху шүү, да? Бол ну, бол. За, түгэл яху. Шу! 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 Их сай! Май, бах я. Бах на? Да, түгэл. Шу! Би чадахгүй байна. Ай, эрдэнэ хаан байна. Эрдэнэ? Аа, тэр зүүн талын майханд байгаа баха. Ой, амсара, дахиад нэг үз. Ээ, би одоо дийлэх бай. Няасан сайхан монгол хэлтэй орсон. Ярих нэг жоцсос шиг засагтаа на эрдэнэ их ходий. Тамир там цагаачилж явсан юм дэ одоо дуслах ангийн амсар эртний дэндээ ч ахтар датсан шүү. Хүлээ дахиад нэг үзэх үү? Аа?
За тэг. За. Эй, друг, давай к я сыграю. Давай. О, чи юу? Мэдхин бидтэй хүмүүс, а? За. Шу. Шу. Тат. За, хаяла. Энэ мөн ах шиг аваач чигэл нүүр тахаж амиг ач болох байгаа. За, бич. Амныхаа минь дарил махныхаа бүтэн дээр арилж өгье. Одоо ч эдний дагаад өөр ашиг гарахгүй шүү. Харин энэ мөг удаанд нь төшөөвөл амьд гарах байтугай гавья шанч магад. Тэр мөг улаанд нь нийлээд ол болохгүй. За, чи надад орсоо. За, надад шинэ нь болоо. Энэ ч надад нэг морины үнж биш юу? За, би явлаа. Яв, яв. Чи чи яаж байна? Чамаг удаанд нь дөгнө. Чи чи бед хаяг чинь хаягулаан нэг талын хаяг шинд. Тийм байсаа. Цагаа болохоор амиа бодож алсан архан дээр байхаа хөө. Мэдлээ. Таадуул чин чивэд хайрыг хаюулангийн ялгаагүй алнада. Хинийн алж, хинийн аврахын би мэднэ. Яхар, мал, үхэр, пү! Мо Павловын ихнэр хүүхдийн өрөвс юм. Повисхол хийнэ гэдэг тоглоом шээ. Нэг бол дайсан чамайг, айсвэл чи дайсан. Еще зам бахгүй. Тэр чин маргааш дахин зевсэг адчирээд чамайг алында. Гүй дэхэд нэрэ гэндүүлж югад буу болаж авах гэж байсан шүү. Загааны хүчич үндсэндээ ингээд дуусла. Петер, сайн нэг дагавал сар нэг ирлээ гэж муугүн чинь чамайг дагаж байж их юм мэдсэ. Нөхөр дарга нара. Сэжигтэй хоёр хүнийг бариад ирэлээ. Болно. Сайн байцгаа нөө ашгүй таньдаг болох шиг. За, Жамбол гэвш. Чи газрын хаанаас гараад ирв? Өчүүхэн би аль хэдийнээс ардын намд морин хоо шиг зүтгөх хүсэлтэй хүн. Тэгээ тэрнийхээ тэмдэг болгож энэ цагаантны ноёндаг барьж ирлээ. Энэ бидэнд их балагтайсэн хөө. Петр, чи юу? Би чамайг тамирын бургасанд буудаж хэлгүй тижээж байсандан харамсаж байна. Та нар биднийг алаад барахгүй байсан шүү дээ. Та нар их хорос гүрнийг балалсан. Та нарт хайрлах хамгаалах юм гэж ямар байдаг биш дээ. Та нар амиг хуйна гэж бодож байна уу? Халуу хэвтэн мусана хон гүлг бүд. Чамад манай шинэ орныг үзэх хөв заяа байхгүй. Амиг хуйсан ч хуйгаагүй ч чиний нүглийг өршөөхгүй. Мэдээ? Хэрэтнэ, хэд манай орныг баллсан. Адуу бас таны орныг баллах гэж байна. Гэнэн бүдүүлэг улсыг мэхлэхтэн чадамгай навснууд. Та нарыг хэн болохыг би сайн мэднэ. Гэнэн бүдүүлэгч хэлсэн хар цагааныг ялгаж чадна. Эй, энийг аваад яв. Хүмүн төргөлж үлээрээ. За, за. Хатан Баатар вангийн буухайг саадуулбал толгоогоо авуулна шүү. Хэм маань улаан их вэ? Э? Хэм маань улаан их вэ? Нэг дүүгээр чи давхиж үтсэн байгаа. Дахиас л биш. Дулмаа ухаа, ирж өгнө хараараа. За.
Mana halgın zaya çi hem da. Mana halgın zaya çi hem da. Yağmur burkhanı avurlar yiyin batır sayınır zayab da. Hıdaydağ. Dayan dolad bosuz garçirad. Batırman büsüye taydağarın övrüysen hadun sum. Şar şar hiç uncu istim gidiş ude. Ter çoğuz viş. Baldan bolgoos hoyor hongi ömün. Selmin soğuk ısır çanırgın gündüge. Çet olsun o. Havul engeer öngürsün vandan ov gedig çagantini dargıyg çirikteyn hamd buğdu uğruldgüy hüys dimdik simgindey şüde. Ya burkhan min. Ter oğun batır gedig çin. Ter oğun batır gedig çin tun sayan batır janjiyim gün şüo. Tegeet şahtad gaming hüys dimtirad sayhın boron janjig bud çakad nesil ure gedilgher mordsan gedig şüko. Sayd vich. Энэ тэнд одон сайн баатрууд гарч байдаг нь одоо нэг төр улс маань төхөнөж 50 цаг ирэхдэг шүү. Яа бурхан. Нэг хүн ирж яваа харагдана. Аа? Нэг хүн ирж яваа харагданаа. За хүн. Хоол удаа шал шал. За за. Amr sen ben o. Amr sen ben o. Amr sen o. Amr ben o. İşe kest. Яхад яг дим хөнгөж од байсан. Аргүй нүдэн туссан эр байна да. Тийм юм аа. Ману. Ману. Аа, ахтны даргу. Хөш. Чи хоёр саамар барьд бэлддэг. Хоёр саамар барьд бэлддэг ээ. Нийслэл хүрээний зүг яаралтай илч мордуул нөхөө. Тун төргөн гэж жанжин тушаасан юм шүү. Мэд бүү? Ойлго бүү? Сайн байна уу та? Сайн. Чи чи яасах боддог юм бэ? Жанжин дуудаад байхад? Яах гэ юм болоо? Мэдэхгүй л дээ. Даржа Баатар хоёулаа л байна. Би нэг цагаантны офицерыг тавьчихсан гэмтээ хуйюмсан. Тэр тухай юм болов? Үгүй ээ. Шагнах гэ юм байлгүй. Чи чинь баяр гүнтэй байдхад их сүрхий баатарлсан гэлээ. Аа, Эрдэнэ ирээ юу? Сайн байна уу? Сайн. Би жанжинд бараалах гэсэн. Жанжин өнөөдөр хүн хүлээж авахгүй. Би нэг өргөдөл өгсөн юм аа. Яах гэж? Хэн бэлээ? Кем болов? Чи чинь би чиг мэддэг юм уу? Мэдлгүй яах вэ?
Ardın amat, marın hakkında tutkun gençio. Ya sen sosyalistlerdi gecici. Mana dünün çatırkun kırıkta. Hotel çalıştı gamtın kırık gue. Darga. Diğer nama yuğucuel. Sergin bildiğim edildi. Beçeçer açıksın ben. Bolayım bir şey. Ör yu hırıkteyim. Kendini doşa hırıkteyim. Za, yav yav. Şıtağın kadar adı hınbaycı olup koy. Za erittin hemen, ne mi çelik etti? İyiyim ben. Bi en hırıkti çama yav ordaki cancın telsin. O çırın, ki dağcın çıksın, ehmirin çıksın sen tanın. Adık der tet ne seciklik kuvak. Dırçın oytunan gosoşu, Boronos öndür şagın duşağılı kürtüç. Mana hırıkt, ih balık tersin zönü baygay. Bi bağısağım etne. За, дарж авайн. А, морд бэлэн болсоо. За, за, одоо гарлаа. Дэгтэр бид удахгүй хүрээний зүг дайрахаар мордон. А, гэтэл довчин бэс, цэвэн тэргүүн. Найдаван нартай сөлбөлдөж, цагаан үлдвдлүүдийг цуглуулж, манай өдөс дайтах санаатай хувилдаа хийж байгаа юм. Тэр тухай гэрээ хэлцээр бичиг баримт довчингийн гарт би. А тэрнийг салгаж тэдний бузар төлөвлөгөөг дасцах хэрэгтэй. Энэ тухай хүрээний намын нөхөд сайн мэдэж байгаа. Тэд нөхөдтэй сайн зөвлөж ажиллаарай. За, за гарай. Өгөөч хүс миний юм өгөөч. Би олсон шүү. Өгөөч миний юм шүү. Аав хэлээ. Богдын хүрээн дэлсгээр ирж ирсэн бат. Хүрээний золгон хүүхдүүдтэй нийлж явснаа. Сарын өмнө заян гэгэний хуучин танил жаргалтай дайрлдаж, олон жилийн турш салд сарнсан ахトゥ гинт уулцсан юм шиг баяр хөөр болжээ. Цаа таалах чинь. Энэ аль яага оо зантай юм аа? Одоо хоёлаа нэг нь хуваагаад гөвсчих. Маа, чи баба өөрчлөж дараа яд. За. Маа. Айтай хамттай юм байна. Миний талигаач байгаа ч багш, өглөө өхөн зистаугта шаардсан чансан зөөлөн дугуй өмнө минь тавьчихад, за гівш минь бор одоодоо божидлцэхэд бай гэдгсэн. Ганцаа халуун цай уух юмсан. Ээж минь байхдаа гуйж ирсэн юмны аль олигтэйг аяганд минь хөшгөлж халуун цай хийгээд л өгдөгсөн. Автагаал уулзах юмсан. Надад ч уулзах сургалх хүн байхгүй болохоор амар ч юм уу. Тийм ч биш дээ. Цагаар сууд. Яй. Сайн байна уу гэрлээ? Эрдэнэ. Та ч норсоргүй хайчдаг хүн бэ? Хүнийг тун өрөвддөг хүн юм аа да. Гэрлээ минь. Энэ их үеийнхээ цагт над шиг хүн нэг газар удаан байж болохгүй байна аа. Давчин би юу? Юу хийж байна? Эцгэл байна тийм үү юу хийж явдаг? Цагаан орсуудыг дагаж навсгнаад л байдаг бас. Борооныхан гэдэг чинь.
Хамгийн өрөөсөн дугуйнууд юм ад. Цао. За гэрлээ минь би чамд итгэж байна. Тэгээд ч бүхэн нэ хэлий. Би хягтаас Жанжин Сүхбаатарын тусгай даалгавраар ирсэн юм. Монгол орноос гамингууд хөөгдсөн. Бороон буцаагдсныг чи дуулав үү тэ? Дуулсан. Одоо ардын төр засгийн газар их цэргийн хамт хэзээ хэзээгүй хүрээнд орж ирнэ. Чи ардын өмнө хүн болсон юм уу? Тийм ээ. Даржа Баатарт орж хоёр тэнд байгаа. Даржа манай хорооны дарга. Гэрлээ минь. Чи над тус болж үз. Шударга Монгол хүн бүрийн туслах цаг болоод байна. Над чиг амт юугаараа тус болдог вэ? Давчинд чухал нууц хчиг байгаа. Тэрнийг авчаа л. Ямар өчх юм бол тоо? Би таны төлөө юу хийхэд бэлэн байна? Зөвхөн миний төлөө биш ээ. Монгол орны төлөө юм шүү. Би л таны төлөө гэж хий. Та өөрийнхний төлөө хийх өөрөө мэд. Сайн байна уу? Сайн, сайн байна уу? Сайн. Зайха чи чинь хаанаас гараад ирвэ? Гаминд баригдаж хараа жил хийж байсан чинь. Ашгүй борооныхан аминд ордог байна шүү. Хоол ид. За. Чи тэгээд ийш тийшээ явахгүй биз дээ. Хоёул нь яахан хууч хөөрье дээ. Хэгээ. Ийм сонин хүн бүрээ тэрх гэж дээ. Чи хаачих нь? Би арх халаалгаад мөрнөх юм авуулаад ирье. Товчин сэжгэлж байна. Гаднаас хүн дуудахаар зарцаа явуулла. Энд алга. Нэг хавцастай юм өөрөөсөө салахгүй байсан. Тэнт л байгаа. Тэгвэл тэнт чинь л бий дээ. Одоо явъя. Би чамдаа их баярлалаа. Амьд минь дуудацгаа. Удахгүй бүх юм сайн сайхан бол. Би чамаа хүлээ. Гараар үг. Бичээд. Хацтай маяг. Эрмчтэй нэг нэг нэ муу санаатай хар эм би яси тийм байха чамаг сапело ноён гэж боди чинь хөдлүүлнэ энэ хар үлэг чинь нэмиг бай
Таны орхотой нийлж намайг алах гэлээ. Мухар урагч. Таны орхотой нийлж намайг алах уу? Мо зүник ардын номхны гараас гарахгүй. Богд гамь боронтой нийлж Монгол оронд түмэн зовлон учруулсан. Богд бол үлэмж хүчтэй дайсан юм а. Энийг гамь борон шиг зэр зевсгийн хүчээр дайран устгаж болохгүй. Ардын журам цэргийг хүн бургалтад ирэхэд Богдын элч өгтөн очиж уулзаад урт хадаг барьжээ. Тэр бол аргагүй дарагдаж бахардсан хүний элч, ялагчиг зусарцсан бялдууч хүндэтгэл байлаа. Монгол ардын журамд зэрэг нийсэл хүрээг эзлэв. Монгол ардын нам төр засгийн газрын сай төшмөд Богд хаан бараалхав. Монгол ардын намаас Монголын олон түмэнд тунхаглан зарлах бичгийн товч. Хүй, хүйс ч юм бол. Ямар сайн юм бэ? За сайн уу? Сайн. Чи сайн явж байна уу? Сайн. Би чинь ардын журам зэрэгт цэргийн ажихуйн албаны том хүн болсон шүү дээ. Гэхдээ зайтай юм уу нөх шүү дээ. Гэхдээ Жамбал энд чи болох юм бэ? Ардын засгийн газраас Хуучин засгийн таван яамны тамга тэмдэг бичиг хэрэг хүлээж авах ёслол болох гэж байна. Ма. Санин бичиг аваарэ. Санин бичиг аваарэ. Санин бичиг аваарэ. Санин бичиг аваарэ. Саня аваарэ. Саня аваарэ. За нөхдөө. А одоо Жанжин гарч ирэх төхөж байна. Ма. Жанжин сайдуудыг гарч ирэхээр ураа хашгирч хөгжим дуурах юм шүү. За мэдсэн. Их сайн. Одоо манай улс ёстой улсыг улс болох уу? Аха. Ёстой жинхэнэ тусгаар дагтсан улс бол. Чамд манай ардын намын гишүүний бат илэрхийлэх гард болон өхийг намын төв ороо надад даалгасан юм. Май. Чангойш. Монгол ардын намын төв хорооны бичиг бат илэрхийлэх тэмдэгт бичиг шийдхэн олгогсны учир Засагтхан аймгийн Засагтхан гошгооны цогтын эрдэнэ манай ардын намын журам суртлыг зөвшөөрөн хүлээж төр улс ба ард түмний тусад чин зөрг үнэн санаагаар айн болоод хөрөнгө хайрлдаггүй үчин зүтгэх сүгэ гэсэн учир бат илэрхийлэх тэмдэгт бичиг шийдхэн олгов. Чи чинь хяхтыг дайрах өглөө намын гишүүн болсон биз дээ? Тийм ээ. Үүр хаяархын өмнөх нь. Тэр өглөө хаяарсан үүр одоо Монголыг гүйгүүлээд байхад бат илэрхийлэх авч байна. Тийм байна Жанжин минь. Зорьсон хэрэгтэй хүрэх шиг сайхан юм алга бололтой. Тэр тусмаа сайхан хэрэг сэтгэлчлэн бүтнэ гэдэг
хүн болсны давья. Өвөлдөн 8 хотод өвөлжиж, зүнд нь Улиастан голд хэдэн хоний маатай зусдаг хоёр хөгшнөд Сүхбаатар амралтын өдөр үргэлж ирдэг байлаа. Эцэг нь энэ өвгөнтэй үе зайгүй үерхдэг байсан юм. Сүхбаатар аавыгаа санахаараа эднийд ирж, өвгөнтэй ярилцсан сэтгэлээ тайвшруулдаг байлаа. Та тарганы мах хэд чаддгүй. Би танд алж өгч болон шүү. Чадна. Цогтой л хүү байна. Би танд ярьсан шүү дээ. Борооны цэрэгтэй байлдж явсан. Борооны хүртэл буудаж чадхтуулсан. Нисэж яваа шүүг орслан жуугаар нэг л боддог. Хөөхий. Манай энэ нөхөр сэлэмний эрдэмд хосгүй. Ёстой сэлэм жалс, толгой бүнц гэж тавьчинда. Нэг цавчгатаа гурван толгойг бүндийдл наваад тэр тэнд өнхрүүлж ирэхлэг эрдэ. Тэгээд сэлэм эргүүлж байхад би нэг бөөрийнхийн хөх юм л харагдаад байдаг юм аа. Мундаг цавчдаг ирвэн та. Яа цавчна гинэ? Тэгэхээр та хоёр чинь айл газрын завчгчд билээ. Залуу, борооныг буудаж хахадуулсан тухайгаа яриач дээ. Байлдад завчж явуусна ярих дурггүй байгаа бол хаваа идэг тухайгаа юу хийдгээ ярил л да. Хойд номхон борын тэжээмэл хүүхдүүд. Энэ хүүхэд хүний зууж явсан ганцыг үхэр буугаар тас буудгийн гэдэг шүү. Манай дэрж гайгүй ярьдим хөөрхий. Та хоёр чинь яагаад орос цэргийн хүүхэд байдаг вүлээ? Петрах биднийг цэрэгт оруулсан юм. Аа, Петр комиссар эрдний хүүг олсон гэж ирдэг байсан юм. Чи байсан юм уу? Аав чиний цавчдаг, сэлэм эргүүлдэг эрдмийг яриндахаа. Аав чинь цагаантантай ёстой цавчилдаж яваа да. Одоо удахгүй ирнэ. Аха, та биднийг өөрийнхөө зэрэгт оруулж өгөөч. Сүхэ. Оо, хүмүн чинь хүрээд ир. За. За, юу хийх баха? За, хүүхэ, энэ дээр цохоороо. Би энэ талын түшиж байна. Эй, хүүхэн зөөлөн цохоороо. За, боссод. Хүнч сайн хүн байж үлээ. Танай юм уу эцэг бид хоёр яадаа мөн олон айлын юм уу сайн тэрэг босгож өгсөн дээр чи мэднэ байж. Ястай л тэгсэн дээ хөөхи. Тийм ээ. Тийм ээ манай. Ингээд та хоёр айл боллоо. Хорош. Мөрдө май. Юу ч гэсэн өөр ингээх оронтой боллоо. Итгэлтийн гэрээс гоё гэр бай. Тэр чинь удаатай мууга энэ будагтай сайхан. Ава, ээж нээс мүл сайхна. Мүл сайхна. Thank you.
Эрдэнэ. Харуул эрэхтэй боллоо. Зүгээр, баярлалаа. За, миний хүүхдүүд хоолоо хийж байгаарай. За. Хатан Баатрин цэрэг цагааны ургуудл газан цэвийн гол хүчийг бутсохоод генерал Бакечин дээрэмчтэй байлдахаар аялан яваа нэ. За ямар мэдээ тэрв? Жа айлтгая. Хошуунаас зэрэг татаж байна уу? Гү бололтой. Дээрмэл хийж яануу. Үгүй ээ. Тамганы гэрт хонь гаргуулж дээдл хэвтэж байна. Нэг нэртэй лам ойрын өдрүүдэд майдрын ам тавих гэж том дугнан гэр бариулж байна. Гичнээ. Том дугнан гэр нэг долоо хантай гэр хоёрыг. Мөндө. Майдрын бангине. Хамгны жасан дээр Бакичин 458 орос зэрэг гулан буу 3, үхэр буу 2, 327 монгол зэрэг байгаа сурагтай. Мууж ихийг шаардсан бичиг явуулъя. Очсон хүмүүсийн маань барьж яваад алчихгүй яа. Бакич бол газан цов биш. Юу ч гэсэн генерал хүн нэрэн бодов. Сүүлийн үед Бакичин зэрэг дээрэм хийх нь баг болсон. Акт хүнсэн хошууны урвсан ноёдоор дамжуулан залгуулж байгаа бололтой. Миний илчийг алахгүй ээ. Ойга, дурын гаваа дэр. Май, энэ дорох юун адуу? Аа, мэдхгүй. Чи дандаа л морьд байна. Цагааны яхт энд хүрээд ирсэн юм биш байгаа да. Мансан хөнгөл юм бай. Ойч дуслаа. За. Төмөр бий юу? Орагтэргэнгээд явсан хэдий дэрснийг мэдхгүй одоо унтчих байна. Ма. Унтчих байна гинэ. Төмөрийг дууд. За. Ой, ой. Бас.
болсооч баатар ван хүрээд ир гэж байна. Гэр амны адагт юун адав? Агтал байна лээ. Чи над тангаргалсан биш бил үү? Тайсны агт юу дэ жанжи минь? Аваад ир гэж чамд хин хэлсэн. Тэрний хүнээр хэлүүлээд яах вэ? Хүн алсан уу? Гэ, гурван бэвээс юм байлээ. Ургын өдөр явчихсан, өнкрөл явчихсан лээ. Хөөгөө ха. Агт үлдэв үү? Үлдсэн. Энэ барагцаал бол 300 гаад юм байна лээ. Миний хилэлцээ хийх гэж байгаа чи мэдсэн үү? Мэдсэн. Мартта хүнтэй ярьж байснаас явган хүнтэй ярьвал үгэнд орхон дээр болов уу гэж бодсон. Цахиур төмөрч мөндө. Сохой үйвэртэн тайны цэрэгийн хоолонд үхсүүхрийн мах үлдгэн гэнэ. Маргааш авсан махан буцааж өгөөж. Цэрэг цай мах нийлүүлэхгүй болов. Жанжин та уулзах гэсэн хүнтэй байгаа. Гар! Улсын хоримжийг тэгж идэх үү? Бодолч нь богино байл. Таур. Айрит нү, засу. Малдамих, чамаг ийштийсэн хөдлөхгүйсэн гэж бодсон юм. Гэтэл бичиг үсэгтэй хүн ховор байна. Чухал ажилд томилхоос өөр аргагүй. Өчүү хүн биеийг ардын намын үйл хэрэгт зориулна гэж тангараг өргөсөн хойно. Та бүхний хэлснийг хийхэд бэлэн байна. Суу. Чамд засаг бүрэн ирэх үгэн. Энийг буруу ашиглаж болохгүй. Мэдлээ, Жанжа. Тэнд шин засгийн төлөөлөгчөөр очно гэдэг чинь нэг ёсондоо хошуу ноён болж байгаа хэрэг шүү дээ. Их их хүнийг эддэг удаа байдаг шүү. Энэ учраас юм бүхэн төрийн уужим хараа, өргөн сэтгэлээс хандаж байвал зохино. Хаад ноёд хутаг туйлгаад баячуудыг яах вэ? Одоохондоо бидэнд төрж гисэн хань хэрэгтэй. Бид богдод хайртайдын түүний хэмжээ тэрэг таан болгосон юм биш. Харин Монголын биед хэдэн зуун жилийн турш шигдэж ухаан бодолд нь шингэсэн шарын шишэнтэй зөв хандхад нь хамаг учир нь байгаа юм. Гэхдээ зорилгоон гүйцэтгэхийн тулд шүү дээ. Харин хантай болох гэж зорьсон хэрэгээс аврахгүй. Бидний дайсан ухаантайч, залтайч бид тэднээс ухаантай аргатай байж ялна. Уулын өдөр өнгөрөх тутамд засаг төр маань татаж ивэнсэн ч дээ. 40, 50 жилийн хойно манай орныг харуулж. Харуулж гэж дээ бид өөрсдөө харна.